Авьяаслаг Бөөдий. Бөөдий өдөр бүр хичээлдээ явах маш их дуртай. Тэр өөрөө явж чаддаггүй учраас ээжээрээ дандаа сургуультай хүргээлдэг. Хүүхдүүдээ бүжгийн тэмцээн удахгүй болох учраас бүгдээрээ сайн бэлдэж оролцоорой. Гэтэл энэ үед бүжин Бамбарууш хоёр би оръё хэмээн ам уралцгаан хэлэв. Харин энэ үед Бөөдий ганцаараа чимээгүй сууж байлаа. Бүжин Яст мэлхий хоёр Бөөдийг уйтгартай байгааг мэдээд түүнд үнэхээр сонирхолтой нэгэн номыг авчирч өглөө. Найзаа, энэ номон дээр байгаа зүйлсийг хийж сураарай. Үнэхээр сонирхолтой шүү. Бөөдий хоёр найзынхаа өгсөн номыг шимтэн үзсээр гэрийн зүг явлаа. Нэгэн өдөр амьтдын дунд бүтээлийн уралдаан болох тухайд зарлал ирж бүжин Бөөдий найздаа хэлэв. Бөөдий үнэхээр оролцохыг хүсэж байсан хэдий ч өөртөө нэг л итгэж өгөхгүй эргэлзэж байв. Бүжин Яст мэлхий хоёр Бөөдийд хандан чи чаднаа, өөртөө итгэлтэй байгаарай хэмээн урам өгснөөр Бөөдий уг тэмцээнд оролцохоор шийдэв. Урам авсан Бөөдий хоёр найзынхаа өгсөн номыг шимтэн уншиж шин зүйлүүд сурч мэдэн өөрийн бүтээлээ хийжээ. Бөөдий бүтээлийн уралдаанд амжилттай оролцож төрүүлж гин. Бөөдий өөрөөрөө үнэхээр их бахархаж байлаа. Амьтад Бөөдий хийсэн чанартай гоёмсог сагсыг худалдаж авахыг маш ихээр хүсэж Бөөдий ч өөрийн хийсэн бүтээлээ олон амьтдад өгч байгаадаа маш аз жаргалтай байлаа. Бөөдийг амжилтанд хүрэхэд нөлөөлсөн зүйлүүдийг сонгоорой. Бөөдийд байгаа зан чанараас чамд ямар зан чанарууд нь байдаг вэ?